хэрэгтэй байгаа коронавирус буюу COVID-19 халдварын талаар бид цагийн асуудлаар ярилцахаар Монгол Улсын Засгийн газрын гишүүн Эрүүл мэндийн сайд Саран Гэрлийг урьж оролцуулаад байгаа. За сайн байна уу танд. Бид бол өдөр бүр 11 цагаас дэлхийн эрүүл мэндийн байгууллага эрүүл мэндийн яам за бусад одоо шаардлагатай байгууллагуудын төлөөлөлүүдийг оролцуулаад хэвлийн давхард хийж байгаа. Гэхдээ шинэ коронавирусын халдвар, нас барал, сэжигтэй тохиолдол төрж байгаа байдал гэдэг энэ мэдээлүүд бол ер нь өдрөөр биш цагаар өөрчлөгдөж байгаа та бүхэн маань мэдэж байгаа. Одоо яг тав төрийн ярилцж байгаа энэ цаг үед бол нийтдээ дэлхийн 26 оныг орныг хамарсан. За 75204 хүн халдвар авсан байна. За 2119 хүн нас барсан байна. За манай улсын хувьд бол 181 ингээд тохиолдол сэжигтэй тохиолдлууд гарлаа. За өнөөдрийн байдлаар 124 хүн хяналтанд байна. А тэгэхдээ өнөөдрийн байдлаар Монгол улсын коронавирусын тохиолдол ингээд бүртгэдэггүй байгаа. За энэ нэг шинэ коронавирусын халдвараас өрчсөн сэргийлэх чиглэлд бол бид төр засгийн төвшин, за төрийн болон төрийн бус байгууллагууд, хувийн хвшлийнхэн, хэвлэл мэдээллийн салбарын хүмүүс бүгд одоо ингээд хамтдаа ажиллаж байна. За ард ирээд мөн ч гэсэн энэ төр засгийнхаа болон эрүүл мэндийн байгууллагуудаас өгж байгаа зөвлөмжүүдээс дагаж мөрдөж хэрэгжүүлэх чиглэлд анхаарч ажиллаж байна. Ер нь мөнгөчүүд мөн бас мас зүгээ сурчлаа. За ариун цэврээ гэж сагтаг болчлоо. Эрүүл ахуйн дэглэмийг баримтдаг болчлоо. Бас гадуур дотор явах нь багасч байна. Ялангуяа шаардлагагүй эмнэлгийн төсөмжүүлэлтээ авахаар бол одоо бас эмнэлгийн зардал явдал багаслаа гэж надад бас эмнэлгүүдээс юм мэдээлэл өгж байгаа. Энэ бүхэн бол аль болох халдвараас өрчсөн сэргийлэх чиглэлд Монгол улс тэр даяараа за тэр дундаа Монгол улсад бас үйл ажиллагаа явуулж байгаа эцэг сайдын яамдууд, олон улсын байгууллагууд, банкнууд бүгд одоо ингээм хамтран ажиллаж ямар ч үс өнөөдөр байдлаар бол бид нар бас халдварыг халдвараас ингээм хамгаалаад байж байна. Гэхдээ одоо үржигдэр эрүүл мэндийн яам бодно, сангийн яам, боловсруулалтын яам, мэрэгжлийн хэрэгт хэл хамгаалах, за цагдаа, тагнуул гэдэг бүх одоо байгууллагуудын төлөөлөл оролцсон эрсдлийн үнэлгээний үйл ажиллагаа явагдсан. Ингээд энэ эрсдлийн үнэлгээгээр ямар дүгнэлт гарсан бэ гэвэл за Монгол улс бол халдвар зөөврлөгдөн орж ирж тархах эрсдэл маш өндөр байна гэдэг ийм дүгнэлтийг гаргасан. За ер нь бол ойлгомжтой байна л да. Манай бид бол бүгдээрэн хэдэн ард уустай 1709 км газар нутгаар хилэлдэг. Тэгээ хятадын 31 мужид бүгдд нь одоо коронавирусын халдвар илэрсэн байна. Тухайлбал ирээнд 54 халдварын тохиолдол бүртгэгдсэн. За мөн Өмнөгов аймгийн хан бүгд сүм бол одоо хятадын халиут гэдэг газартаа хил залгаа. За мөн энэ халиут гэдэг газар одоо коронавирусын халдвар бүртгэгдсэн байна. Тийм учраас бол бид бүх талаараа өрчсөн сэргийлэх хэрэгтэй, өөрсдөө хамгаалах хэрэгтэй. За дээр нь халдвар ороод ирэх юм бол бэлэн байдлыг хангах ийм шаардлага байгаа. Тийм учраас бол төр засаг маань анхаарч тухайлбал засгийн газрын нөөц өрөнгөөс 4.2 тэрбум төгрөг гаргасан энэ 4.2 тэрбум төгрөгөөр энэ шаардлагатай вирусын эсрэг эм, өргөн хүрээний антибиотикууд, за хамгаалах хэрэгсэл, шаардлагатай зүйлүүдийг авсан байгаа. За дээр нь Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлийн хүрээнд бол 14.2 тэрбум төгрөгөөр за дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын тусам дэмжлэгийн үеийн тоног төхөөрөмжийн жагсаалтыг гаргасан байгаа шүү дээ. Энэ одоо жагсаал үндэслээд бид дижитал эрэнтхэн аппарат, за амьсгалын аппарат, хяналтын монитор, пульс оксиметр, тарайны болон одоо туслын шахуураг, халуун хэмжигчгээд энэ зүйлүүдийг бол үндсэндээ ингээд худалдаж аваад дуусч байна. За 2 сарын 25 гэхэд бол хамгийн сүүлд чагаан тоног төхөөрөмжүүдийг хүлээж авна. За энэ тоног төхөөрөмжүүдээр нийн шаардлагатай газруудаа ингээд хүлээлгэж өгөх юм байна. За эмнэлгийн төсөл зүйлсгийн тухайд бол та бүхэн маань мэдсэн баг. Монгол Улсын ерөнхийлөгчид бол эмнэлгийн бэлэн байдлаа өөрийн дээр хэлсэн байгаа. Бид нар ер нь эхний эйжент нь 1000 ор ямар ч тохиолдолд бэлтгэхээр ингээд зарж байгаа. Тэгээд үүний 570 нь бол цэргийн госпитал. За 100 нь бол нэг ховын эмнэлэг бол өөрсдийнхээ саналаар одоо ор гэдэг яа гэдэг ийм саналыг төвшүүлж байгаа. За дээр нь 2 дугаар эмнэлэг маань за 1 дугаар эмнэлгийн ч бас оролцоо байж байна. За мэдээж хэрэг хамгийн түрүүнд бол халдвар зөвсөн судлалын үндэсний төв маань үндэсний хэмжээний мэрэгжлийн байгууллагын хувьд бол одоо ямар ч тохиолдолд эхний төсөл зүйлсхийг бол үзүүлэх юм 200 ор бол ингээд бэлэн байдалд орсон байгаа. Эмчлэгийн сургалтууд маш сайн явагдаж байна. За өдөр бүр бид нэр эмчнэрээ сургалтанд ингээ хамруулж байгаа. За төгөөс засахгүй чөлөөндөө гарсан эмч эмнэлгийн мэрэгжилтнүүд, за оюутнууд, резидентүүдээ мөн сургалтанд хамруулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өнөөдөр бүртлээ 5 удаа эмчилгээний заавыг өөрчилж
одоо гисэн орнуудад хүргэж байна. Яг л шинэ вирус, шинэ өвчин учраас эмчилгээний тактикууд бас өөрчлөгдөж байгаа. Ингээд тав дахь удаагийн эмнэлгийн үдирдэмжийг манай эрүүл мэндийн салбарын одоо тэргүүлэг хэмж мэрэгжлтнүүд маань орчуулад бэлэн болгоод эмнэлгүүдтэй тарааж өгөөд хэрэг коронавирусын халдвар гарах юм бол хэрхэн яаж эмчлэх энэ ойлголт энэ стандарт бол бүх эрүүл мэндийн байгууллагуудад байгаа. Гадаад нэгэн аав нас бол одоо төвшөнд амьдарч суртал юм эрэгтэй болох нааш нь татан авч ийм хөсөлтэй байгаа. Дээрээс нь хөсөлтэй 136 өнгөрсөн хугацаанд бол 17,000 иргэн энэ шинэ коронавирусын халдвар гарсантай уялдан эх орондоо одоо дэлхийн өнцөг бүлэн бүрээс тэр дундаа үр төршөөс орж ирлээ. Дээр нь 6,600 одоо автомашины ус мөн хөдөлгөөн гадагшаа орсон гарсан ийм тохиолдлууд ингээд бүртгэгдсэн байгаа. Тийм учраас бол бид ер нь халдвар зөөвөрлөгдөн орж ирэх магадлал өндөр гэдэг нь ойлгомжтой. 17,000 хүн маань одоо халдвар гарсан орнуудад зорчсон, амьдэрсэн, ажилласан, сурсан ийм өвлөмжтэй байгаа учраас бид бол маш ийм болгоомжтой байх хэрэгтэй юм байна маа. Хэрвээ халдвар тарах юм бол бас хүндрэлүүд нэрслүүлсэн. Өнөөдөр эдийн засгийн хүчин чадалтай, эмнэлгийн төсөн зөвшөөрлөгийн хөгжсөн орнуудын хувьд ч гэсэн бас хүндрэл болж байгаа учраас бид бол аливаа бүх хэсгийг тооцож, өрчсөн, сэргийлж, хамгаалж хамтдаа энэ одоо айхтар аюул төвчин вирусын алд гарах хэрэгтэй. За ер нь өнгөрсөн хугацаанд бол эх орны руугаа орж ирнэ гэсэн иргэдэгэ ахгүй гэж татгалцсан нэг ч тохиолдол үгүй. Гэхдээ одоо үеийн ирээн дээр 336 хүн ирдсэн зүйл байхгүй. А ер нь 336 иргэн маань эх орондоо одоо ирэх ийм хүсэлтэд ирүүлж байгаа юм билээ. Мэдээж хэрэг одоо иргэдэд бид хүлээж авах нь шүү дээ. Хүлээж авахтаа бол угаасаа Монгол Улсын шадар сайдын 08 тод тушаал байдаг юм аа. Энэ нийтийн хамрсан эрүүл мэндийн ноцтой байдал үүсэх осол гэмтлийн үед одоо салбар хоорондын хамтын ажиллагааг маш нэгэн зохицуулсан ийм журам бий. Үүнийг бол одоо 8 тод тушаалаа гэж бид нэрлэдэг. За үүний дагуу эхний ээлжинд мэдээж хэрэг хил хамгаалах болон хилийн мэрэгжлийн хэмтэй хамаа нэрсэн хилийн мэрэгжлийн хэмтэс мэрэгжлийн эмч байдаг. За ингээд асуумжаа аван халууныг нь үжин одоо хаяг адресийг нь бүртгэж авна. Ингээд олонцтой газраас ирсэн. Өөрөөр хэлэх юм бол ухаанаас, хөбөө мөжөөс ирсэн. За түүнээс гадна тэр газруудаас ирээгүй ч гэсэн халуурсан, хоолоо нүцсэн, сэжээр хөндөрлсөн, амьсгал давчидсан, хоолоо хуурайсан, булчин өвдсөн гэсэн өвөлмжтэй бүх хүмүүсийг бол эрүүл мэндийн байгууллагад сарлав. Ингээд 14 хоног хэлтэнд байлгаад ингээд оншиг оншиг үсэг түүнээс гадна энэ карантины хугацааны 14 хоногийг бол эрүүл мэндийн байгууллага бол эмнэлэгтэй байж суулсан. Ашигтай байгаад болох ч шүү дээ. Ард эмнэлгийн болдог бас хэвчээ хамж гэсэн юм мэдээлэл байгаа. Айл болох болох юм зөвхөн хамж гэсэн юм бий гэж бодож байна. Тэгэхээр санал хэлээр амжилттай байгаа юм уу? За Монгол Улсын ерөнхийлөгч зорилго гаргасан Монголын ард түмний уламжлалт цагаан сарын баярыг нийтээр тэмдэглэхгүй байх. За энэ нь бол сар шинийн баярыг хоригдсан гэсэн утга шүү дээ. Та зөвхөн гэр бүлийнхэн хүрээнд гэртээ сар шинийнхэн баярыг тэмдэглэж болно. За аль ч гинжнэр явахгүй байх, залгууд хийхгүй байх ийм зөвлөгөөнийг өгсөн. Энэ бол хамгийн дөрөвд ахмадаа хайрлсан хамгаалсан ийм зэрлэг гэж би хувийнхээ хувьд ойлгож хүлээж авч байгаа. Одоо судлагын нас бол ялангуяа бүгд амьдхэдтэй уулзалт нас бол хамгийн өндөр байгаа. Ингээд үзэхэд бол 56-аас дээш насны хүмүүс бол энэ одоо нас арах явдал бол хувь хэмжээгээр өндөр байгаа. За ахмадууд нь бол бас өндөр настай. Харьцангуй бас ахлаа сударсан байдгийг бид мэдэн тийм учраас бол магадгүй одоо далд хэлбэрээр вирусын халдвар явж байгаагаа мэдхгүй урд төрчөөс ирчихсэн тухайн хүний биеийн байдлаас болоод ямар хүчний дараа бас илэрхий хинч тогтоохгүй л байгаа шүү дээ. Ер нь 14 хоног гэсэн үг та хэлчихэл байгаа болохос. Тийм учраас л энэ зоглолтыг хийхгүй байх, айл хонороор хэсэхгүй байх нь хамгийн түрүүнд ахмадуудынхаа аюул төвчнөөс хамгаалсан ийм арга хэмжээ. Үүнээс биш Монголын төр засаг ахトゥ амраг садан аавэ зүрх хөдлөлтөө уулсыг хоригдсан тухайн асуудал биш шүү дээ. Тэднийг энэ аюул төвчнөөс үрдсэн сэргийлсэн хамгаалсан ийм арга хэмжээ. Тийм учраас бол таныг хамгаалж байна гэж ойлгож энэ төрөлсгээс гаргасан шийдвэрийг ялангуяа ерөнхийлөгчийн зарчмыг бол хүлээж авч хэрэгжүүлэх нь ерөөсөө энэ халдвар тарахгүй байх. Ялангуяа ахмадуудын
аюулт өвчнд өртөвлөхгүй байх бол одоо нэг арга зам мөн гэж одоо үзэж байгаа. Тийм учраас бол сар шинийн баяраар та бүхэн гэртэ амралтын тайван одоо энэ сар шинийн баярыг гэр бүлийнхэн очинд гуруулаа гэдэг бол гуруулаа, дөрүүлээ гэдэг бол дөрүүлээ, хоёулаа гэдэг бол хоёулаа гэж буцааж игнээд зөвхөн үзээд ингээд энэ өдрүүдийг бас өмрөх шаардлагатай гэж ингэж бодож байна. За ер нь гинцхэн эрүүл мэндийн байгууллага биш одоо төрийн болон орон нутгийн байгууллагууд бол өндөржүүлсэн бэлэн байдалд орсон. За энэ бол улсын онцгой байдлын шийдвэр гарсан, үүнийг бол засгийн газар баталгаажуулсан байгаа. Тийм учраас өндөржүүлсэн бэлэн байдалд орчход амраад өвтэй дөрөвчөд хөнгөж байхгүй. Тийм учраас эрүүл мэндийн байгууллагууд бол эрүүл мэндийн яам тухайлбал 1-р сарын 3-наас хойш өдөр бүр 24 цагийн жижигүртэй байгаа. Хаанаас ямар дуудлага одоо хүсэл гомдол ер нь бүгдийг ингээ хүлээж авч байгаа. Мөн эрүүл мэндийн байгууллагууд маань өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа учраас бүгд жижигүртэй, бүгд одоо хэрвээ хал дээр эрсдэл гарах юм бол хүлээж авах бэлэн байдалтай ингэж ажиллаж байгаа. Тэгээ бүгдээр нь хэдэн дахь үсэд бол COVID-19 буюу шинэ коронавирусын халдвараас үржсэн сэргийлэх за халдвар гарсны дараа эмчилгээнд бол солонгос дарыг хослуулж байгаа ийм арга байгаа юм билээ. За өнөөдрийн байдлаар дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын үеийн эмнэлгийн үдирдэмжид гаргаж улс орнуудад өгж байгаа янз бүрийн эмчилгээнүүд төршиж байгаа. Бизнесийн ч улс орнууд байжилт багш байгаа. Тийм учраас бол энэ шинэ коронавирустай холбоотой эмчилгээний заавар эмнэлгийн үдирдэмжийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага гаргаж байгаа учраас гишүүн орны хувьд Монголоос дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ үдирдэмжийг авч хэрэгжүүлэх болно.